Тэгэхээр энэний алийг нь орон нутгийн хувийн хвшлэр гүйцэтгүүлэх юм, аль нь төрний хийх юм гэдэг дээр бас жоо зааг ялгаа гарч ирмээр юм шиг байна. Энэ хууль маань өөрөө 2010 оны 1 сарын 24-нд баталгаажуулаад. Тэгээд тэрнээс хойш бас төрийн өмчөөр үндэсний шилжилтээр сангийн яам хамтраад бас маягт шиг нэг юм гарах хэрэгтэй юм шиг байна. Ийм жагсаалт батлах хэрэгтэй, ийм байх хэрэгтэй, ийм хангасан байх хэрэгтэй. Тэр нь одоогоор бас хууль батлагдсан ч гэсэн нэг жил гарны дараа ч гэсэн одоо нэг ядаж нэг үсгэгдсэн ихний нэг дараалтууд нь гараагүй. Тэгээд энийг аль нь одоо хариулах хэрэгтэй. Энэ 200 орчим концесси бид нар яриад энэ заалан дээр байгаа 121 гэдэг болохоор цаанаас гэж орон нутг болгонд бас багасаа юм уу байгаа юм аа. Ингээд аль нь яаж орон нутгатаа заалж өгөх хэрэгтэй. Энд нь холбогдох тушаалт нь хариулж өгнө. Хоёрт нь энэ хууль батлагдахаас өмнө хэрэгжиж явжсэн бас нэг концессийн шин чанартай юм байна л да. Жишээлбэл ховдод одоо юу гэдэг өшөөтэй уурхай авцсан засмал зам баригдсан байдаг хувийн үүрэг оруулалтаар. Тэгээд тэрүүгээр явж байгаа машинаас нэг 1000 төгрөг ч 500 төгрөг авдаг юм шиг байна. Тэгэхээр бас нүтгэл гэдэг нууруулт юм шиг байна. Тэгээд энийг ер нь бас ингээд цаашдаа яаж зохицуулах хэрэгтэй юм. Энэ дээр хариулт авсан. Орон нутгийнх нь бол хуулийнхаа дагуу боловсруулах эрхтэй учраас бол тэр төслүүд бол гарч байгаа. Гэхдээ бол орон нутгийнх дээр бол анхаарах шаардлагатай юмнууд бол гарч байгаа. Хууль заагдсны дагуу бол төслөө боловсруулаад холбогдох салбарын яамдаас санал авах, үндэсний хөгжөлтөлийн хороотой улсын хөрөнгө оруулалтын төлөвлөгөөтэй холбоотой чиглэлээр санал авах, дээрээс нь эрхүүхийн хуулийг хэрэгжүүлэх эрхүүхийн этгээд гэдэг үднээс төрийн өмчийн хороотой бас санал авах ёстой. Тийм хуулийн дараалалаар явах ёстой боловч одоо харамсалтай зарим аймагуд бол тэр төслүүдийг хянуулахгүйгээр ингээд батлаад явж байгаа тийм зүйлүүд бий. Тэгэхээр энэ батлагдсан төслүүдийг бүгдийг хэрэгжүүлэх үүрэг нь бол нэгэнд концессийн жагсаалтанд орцсон учраас хэрэгжүүлэх үүрэг нь бол эрхүүхийн этгээдийнх нь үүрэг нь мөн. Гэхдээ бид нар бол энэ төслүүдийг бид нар буцаагаад бид нар ангилж судалгаа хийж дотор нь үзэж байгаа. Та нар энэ тендерийн ерөнхий зарчмаас өөр салгаж ойлгооч гэж. 128 жагсаалтыг харсан. Тийм ажил гэдэг тийм ээ. Ард талд нь сонгож шалгаруулалтаар тодорхойлно гэж. Тендерийн зарчмаас өөр зарчмаар яаж тодорхойлох гэдэг нэг асуулт байна. За хоёр дахь асуулт нь би яг буруу ойлгосон байж магадгүй. Одоо энэ PB-ийн төслийг хэрэгжүүлэхэд улс төрийн дэмжлэг хэрэгтэй гэдэг. Ямар улс төрийн дэмжлэгийн тухай яриад байна. Засгийн газар одоо их хурл юу ингээд жагсаалтаа гаргаад энэ чинь дэмжигдсэн байж хахад бид нар одоо яах вэ? Лоббидох хэрэгтэй юм уу? Ахуулах хэрэгтэй юм уу? Тэр улс төрийн өдрөхийн тулд. Нэг ийм хоёр асуулт байна. За баярлалаа. За яваа. За би нэг товчхон хуулийн дээр уралдаан шалгаруулалт шууд гэрээ гэсэн нэг хоёр л арга хуулийн дээр бол уул нь голлоо улсууд бол дахиад өрсөлдөөнд хилцээр арга гэсэн юм гурван үндсэн аргаар л концессийн гэрээг шалгаруулдаг юм байл. Тэгэхээр манай Монголын хуулинд бол хоёр арга байгаа. Нэг нь шууд гэрээ бол гурван үндсэн нөхцөл хангасан байх ёстой. Дараа нь уралдаан шалгаруулалтын арга. Тэгээд тэр гурван нөхцөлийг хангаагүй бол уралдаан шалгаруулалтын аргаар хоёр үе шаттайгаар явна гэсэн нэг юм товч хариулдаг. Хоёрдугаарт нь зээлийн баталгааны хувьд бол сангийн яамнаас зээлийн баталгаатай холбоотой тийм санхүүгийн дараалсан тийм хуулиудыг бол гаргаж байгаа. Зээлийн баталгаа хэрэг өгөхтэй холбоотой энэ зээлийн баталгаа гаргахтай холбоотой тусгайлчсан хууль бол энэ хаврын жолгоноор гаргаж өргөн баригдаж яригдана гэж ойлгож байгаа. За 3 дугаарт нь бол концессийн хуулиар төр төслийг санаачлах хэрэггүй, хувийн хвшил өөрөө санаачлах хэрэггүй. Одоо бидний гаргасан төрийн өмчийн концессийн зүйлийн 121 жагсаалт гэдэг байгаа. Тэр жагсаалт бол 121 үлээ төрөө санаачилсан төслийн жагсаалт гэж ойлгож байна. Хувийн хвшлээс бид нэр ганц ширхэгч санал хүлээж аваагүй. За хоёрт нь тэр гадны нөгөө Европын банкны хүнээс асуумаар байх юм. Одоо ингээд олон улсуудад ингээд PPG-ийн төсөл хэрэгжүүлж байгаа юм байна л да. За засгийн газраас зээлийн баталгаа авахаас бусдаар танах ямар баталгаа шаарддаг вэ? Бид нар танаас энэ шаарддаг байгаа бүгд эрсдэл мэргэжлийн менежмент бүх юм чи хийгээд өгсөн юм байна гэж бодъё. Өөрөө шаарддаг, барьцаа өөрөө шаарддаг. A PPP in transport is a different PPP than in power generation, is a different PPP in wastewater treatment. The guarantees, if you put a PPP together, which you require from the government, are different for each individual project. But a PPP is not a 100% state guarantee transaction, because otherwise it would not be a PPP. But in general, the risks the financiers and the private sector will require the public sector to take will be demand for the project and price. So demand for the project and the price. Now there was also a reference made what kind of political support is needed. I can give you a very simple example on this. If you look at CHP5, which would be an absolutely
a good PPP-able project if you have a tariff reform of electricity tariffs. Without a tariff reform, this will not fly as a PPP. So that's the kind of political support on a specific example which you will need to get this PPP moving. Because without that kind of reform and political support, the project will not be commercially sustainable. The private sector will not be interested. You will not find a sponsor putting money into it, and hence you won't find financiers. So it's all interconnected. Тэгэхээр Монгол улс өнөөдөр хогийн сав биш учраас биднээс нэг стандарттай болж байгаа юм. Монгол улсад ийм машин явна, ийм чиргүүл явна, ийм стандартыг хангасан тоног төхөөрөмж бүтээгдэхүүн орж ирнэ гэдэг. Энэ ихнийхээ амиг уг нь яг энэ эдийн засгийн форумоос мөрснө эдийн засгийн форум одоо жишээлбэл хоосон үрээ лооцсон болоод байгаа юм бол эхлээд энийг цөмөрснө юм том юм бүтээх гэж байгаа юм чинь том юмынхаа эхлэлийн өмнө нэг ийм стандарттай болж авъя гэдэг л ийм уриалгыг эхлээд гаргах гэсэн юм. Аянтай саналаа л. Саяны асуулт маш зөв асуулт байна л да. Өөрөөр хэлбэл PPP гэдгийн цаана амжилтаа хэрэгжүүлэх тухай асуудал ирдэг. Төслөө боловсруулах гэдгийн дараагийн асуудал бол төслийг яаж амжилтаа удирдах вэ? Тэгэхээр зэрэг тэр амжилтаа удирдахад бид нар ямар стандарт барих вэ гэхээр нэгдүгээрт бол тэр бизнесийн байгууллагын өөрийнх нь тэр менежмент төслийн удирдлагын стандартууд байх ёстой. А нөгөө талаас тэндээс ашиглаж байгаа технологиудын тусгай стандартууд байх ёстой. Тэгэхээр саяхан төвжлийн үнэлгээний тухай бид нар ингээд ярихад бид Монголд барих стандарт байхгүй учраас бид нар гадны стандартыг авахаас аргагүй болсон л доо. Тэгэхээр мэрэгжлийн хөгжил хангалтгүй байгаа тохиолдолд бид нар гадны стандартуудыг авч хэрэглэх боломжтой гэж ингэж хэлэх ёстой. Тэгэхээр энэ PPP гэдэг юм чинь одоо бас нэг гол одоо ач холбогдлын нэг нь бол энэ хувийн хөвшил гэдэг юмыг оруулснаар энэ шинэлэг одоо технологи тэгээ шинэлэг санаа тэгээ нэг үйл ажиллагааг нь одоо яаж илүү үр ашигтай болох уу гэсэн тийм юмыг л оруулж ирэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр бол тодорхой стандарт гэж ярих юм бол одоо жишээлбэл цахилгаан станц барья гэж бодъё тийм. Тэгээ цахилгаан станц барихын тулд ингээд PPP гэдэг юмыг хийлээ. Яагаад хувийн хөвшлийг оруулж ирж байгаа юм гэхээр тухайн одоо компани бол энэ цахилгаан станцыг хамгийн хурдан бариад хамгийн үр ашигтай ажилуулах тэр технологиг хамгийн одоо боломжийн үнээр л одоо авчрах асуудал байгаа шүү дээ. Тэгээд энэ ингэж чадах юм бол одоо энэ PPP бол одоо маш үр дүнтэй болно. Энэ дээр бол ямар одоо түрүүн зээлийн баталгаа гэдэг яриад байна л да. Энэ концессийн хуулийн одоо гол утга учир нь бол зээлийн баталгаанд байгаа юм биш ээ. Энэ эрсдлийг одоо яаж хуваах уу гэдэг чинь бол тэрнээс одоо бас өөр аргууд байгаа. Тэрүүн дээр нь бид нар бас анхаарах хэрэгтэй баха. Тэрнээс болоод төрөөс нэг зээлийн баталгаа авчаад тэгээд нэг төсөл хэрэгжүүлнэ гэдэг бол маш одоо энгийн одоо ойлголт болж байгаа юм л да. Тэргүүн шадар сайд дээр одоо ажлын хэсэг гараад стандартыг сайжруулах тэр тусмаа Европын стандартыг авъя гэсэн энэ ажлын хэсэг ажиллаж байгаа тодорхой хэмжээнд бол судалгаа ингээд явж байгаа. Гэхдээ өнөөдөр чинь бодит салбар дээр, зам дээр, барилга дээр энэ салбар дээр бол өнөөдөр стандарт биднэрт хангалттай. Бидний өнөөдрийн одоо яг стандартаа бариад ажиллавал энэ том бүтээн байгуулалтыг ерөөсөө ууйхан байхгүй. Гагцхүү бид нар стандартаа өнөөдөр байгаа стандартаа мөрдөж чадуулах гэсэн асуудал хамгийн гол нь гэж. За танд боломжлогч. Энэ бол зүгээр л хамтын ажиллагаа, харилцаа ойлголт, мөн эрсдлийг яаж хуваах вэ гэдэг л одоо энэ асуудлаа тавиад байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ дээр төр хувийн хөвшлөхээр хувийн хөвшлөгээд нэг компани сонгочхоор нөгөө компаниас яригдал лоббидын компани болоод бас нэг гэрээлэгчтэй болоод ингээл олон асуудал үүсэж байна. Тэгэхээр дэлхий дээр бол одоо тэргүй энэ концессийн хуулийг сая болдгоо чилжээд энэ өнөөдрийн стандарт авахгүй учраас бусад улсаас хуулаад хэрэгжилсэн. 200-300 жил хөгжсөн орнуудын өнөөдрийн төвшөө өөр л дөө. Тэгэхээр бид нар Монголдо нотгшуулахын тулд төр хувийн хвшлийн энэ хамтын ажиллагааны хамгийн том асуудал бол санхүүжилт эрсдлээ хуваах шүү дээ. Энэ бол компанийнхаа засаглалаар л хуваах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өнөөдөр төр хувийн хвшлтэйгээ яаж юм урд хөрсмөр хэрэгжүүлж шүү дээ. Хувийн хвшлийнхаа дэмжихийн тулд жишээлбэл одоо хувийн хвшил гэж энэ одоо төмөр замын чимээтэй салбарт оролцож байгаа хувьцат компани хэлбэрээр төр өөрөө тодорхой баталгаануудыг гаргах хэмжээнд 34% хүртэл хувийн тэр одоо хувьцат компанийнхаа тэр хувийг эзэмшээд үлдсэн 70% нь оролцогч
сонгон шалгаруулалтын дээр хувийн хэмжлүүдэд одоо 20-30 компани оролцож болох байхгүй юу? Ингээд энэ одоо хувьцаат компани хэлбэрээр ингэж энэ одоо түншлүүдийг анхны суурийг тавих юм бол нэгдүгээр энэ оролцоон сайжирна. Хоёрдугаар нөгөө засаглал чинь өнөөдөр Монголд бол би бол хувийн хвшилд ажиллаж байгаагийн хувьд бол манайд бол компани тэр цэвэн хувьцаат компанийн засаглалд энэний тухай хууль бол нэлээд сайн боловсрогдсон гэж боддог учраас ил тод нээлттэй байх хамгийн одоо үлгэр жишээ засаглал бол хувьцаат компаниг засаглаж. Энүүгээрээ дамжиж одоо хятад бол тэгж шít. Хятад улс бол одоо томоохон бүтээн байгуулалттай бол төр нь 20 хүртэл эзэмшээд үлдсэн одоо хувьцаануудын хувийн сектороос татан төвлөрүүлээд ажиллах. Ийм үндсэн юмнуудыг бол ажиллах хэрэгтэй байлээ. Тэгэхээр хамгийн одоо түрүүн бас нэг түрүүний юм дээр хэлсэн бид нар нэг заавалчгүй нэг юу хийх ёстой. Проп хийх ёстой гэсэн. Тэгээ проп хийх ёстой хамгийн төр хувийн хвшлийг хамгийн том гол ажилч эрдэс тавталгаа гэж байна. Ард түмэн эзэмшилтэй, хувийн хвшлийн эзэмшилтэй, төрний эзэмшилтэй ийм том проектыг хэрэгжүүлэх ийм асар том боломжоо хуулиараа хэрэгжүүлчихэд өнөөдөр бид нар яриад суугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэхээр гурван энэ төрөвийн хвшлийг хийх юм бол бид нар бол энэ засаглалаа бол хувьцаат компани засаглал дээр суурилсан, эрсдлээ хуваасан, хэлэлцээрийн ширээн ард хамтын одоо зарчмаар сууж чаддаг ийм л замыг сонгол арай илүү юм болов гэж бодож байна да. За баярлалаа. За баярлалаа. Энэ сая яран болд хэлсэн дээр бас нэмэхэд ер нь бол зүгээр энэ саналыг бол төр бас үзэж байгаа. Одоо жишээ нь зам дээр Алтан булаг замын үүдийн хурдны зам барихаар бид нар төлөвлөж байгаа. Энэ дээр 1.2-оос 5 тэрбум долларын хэмжээний хөрөнгө оруулалт орох юм. Тэгэхээр энийг бол бид нар тодорхой хувийн одоо төрөөс байгуулад тэгээд оруулцуулаад хувьцаат компани бий болгоод тэгээд Монголын автозам гэдэг одоо нэг компани байгуулад энийгээ зөвхөн ядаж энэ замаа барихад ядаж энэ хөрөнгө оруулалт босгоход нь тусцаа үзүүлэх гэсэн нэг ийм санал бас явж байгаа юм. Энэ маань чум хааврах юм байгаа би мэдэхгүй. Санал бол нэг болгон байдаг. Энэ удаагийн салбар хуралдаа маань дэд үсгийн салбар дахь төр хувийн хвшлийн түншлэл санхүүжилт гэсэн сэдвийн дор өрнөлөө. Тэгээд зарим нэг байдлаар бас анхаарлын гадна орхихгүй байж боломгүй юм бас чухал санаанууд дурддагдсан. Тэгэхээр орой бас нэгдсэн хуралдаан дээр салбар хуралдааны талаарх тоо мэдээллийг нэгтгээд бас мэдээлэх юм. Тэгэхээр энэ дээр яригдсан асуудлууд илүү өргөн хүрээнд бас мэдээлэгдэнэ гэж та бүхэн ойлгож болно. Ингээд салбар хуралдаанд оролцсон та бүхэнд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Салбар хуралдаанаас дараах мессежүүдийг шийдвэр гаргагчдад хүргүүлж байна. Орлогын урсгал нь тодорхой, хүлээгдэж буй төслүүдийг эхлүүлэх. Хуульд заагдсан засгийн газрын дэмжлэгүүдийг тодорхойлох, засгийн газрын баталгааг тодорхой болгох. Концессийн төслийн эрсдлүүдийг тодорхойлон үнэлгээ хийх. Түүнийг төр болон хувийн хвшлийгэнд хуваарлах зарчмыг тодорхойлох. Даатгалын системийг давхар хөгжүүлэх. Төр, хувийн хвшлийн түншлэлийн талаар сургалт сурталчилгааг бүх шатанд зохион байгуулах.